Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимд өнөөдөр Солонгосын хүнс хөдөө аж ахуйн болон эмнэлэг эрүүл мэндийн бүтээгдэхүүний үзэсгэлэн худалдаа нээгдлээ. Энэ нь Солонгосын соёл аялал жуулчлалын 7 хоногийн хүрээнд зохиогдож байгаа арга хэмжээ юм. Энэ жил Монгол Солонгос хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 27 жилийн ой тохиож байгааг бизнес эрхлэгчид онцлоод хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагааг эрчимжүүлэх чиглэлээр хичээнг ажиллана хэмээн ярьж байлаа. Тус үзэсгэлэн худалдаанд 30 гаруй байгууллагын бараа бүтээгдэхүүнүүд тавигдчихэ. Нээлтийн үеэр Солонгосын соёл урлагийн үзүүлбэрүүд тоглогдов. Үзэсгэлэн хоёр өдөр үргэлжилнэ.